Одоо тэгэл яваад алхаад байхаас өөр аргагүй боллоо та. Авнаагүй боллоо. Одоо яасан уу? Тэр яваа. Яваад. Мама. Нэг зураг. За, яг ганцаар цааш байдаг гэсэн заяа. Надаа зураг. Хараа ингэж юм шиг юм бэ. За, чи хүн хаа. За, авлаа гэсэр. За, бид бүхэн одоо уулан дээр гарч ирчээд одоо дээшээ бас авираа явж байна. Хамгийн эхнийхээ амралтан дээр хүрч ирээд одоо хоёр дахь цэг рүүгээ явж байна. Чи бичлэг хийгээд яваа. Тий. Далайн түвшнээс дээш бид нар бүхэн одоо 40 метрийн өндөрт явж байна. Аймар хэмжээтэй. Юу бичлэг хийгээд байгаа юм. Тий. Яа, бичлэгтэй их ойрхон яваа юм байна да. Хойноос бичлэг. Наашаа гарах юм. Уртаас авдаггүй. Би одоо ингээд давшиж гарна шүү дээ. Гүйц түрүүлж гарна шүү Эба бүхсний бичлэг хийгээд байгаа юм байна да, хүмүүсийн бүхсний. Бүхс бичлэг гэж нэг юм хэлдэг. Мадрахын бүхс бичлэгэнд л ороод байгаа шиг байна даа. Тэгээд хамгийн гоё бүхстэй хүнийг шалгаруулах биш үү? Өгдөг мэй энэ гэсэн нэ. Чи ууртаараа энэ аюу бүтэхгүй хүн аа юу. Чиний өмсгөл гоё өмсгөл шалгаруулах. Араас камер дагаа яваад. Араас камер дагаа яваад. Оо, энэ одоо нүдэн мэтгэрүүдээ хаяа явчихсан. За, манайхаа нэг мэдлэгээ дэвшүүлээрэй. Уулын аялал их сайхан байна, сайхан байна. Зөө өдрөө аялж бид нар одоо. Тэгээ өнөөдөр бас их гоё тогтох өдөр биш тэ. Өнөөдөр дажгүй байна. Тий. Одоо дажгүй байна. За, ямар ч цаг агаар бид бүхнийг харж үзсэн болтой сайхан байлаа.